Агнуурын ус сүүлийн нэг сар тогтсон доторч нуурын сар хатан сул цагаан шороо болсон дүр зэрэг яагаад үүсэх болов гэдэгт хариултлахаар салбарын ямны мэрэгчлүүд нуурын эрэгт очиж ажилласан байна. Цөөн тооны бор галуу хун шувууд нуурын 10 хүрэхгүй хувьтай болсон усан талан дээр бөөгнөрх болсон шалтгаан нь өнгөрсөн 7-8 дугаар сард хит халж бороо бараг ороогтой холбоотой гэн. Мөн ганг нуурын ойр орчмын холбоо, зүүн холбоо, цагаан, улаан тойрон, эрдэн, сүмд, хошмог зэрэг нуурууд ширгэсэн. Улмаар нутгийн малчит ганг нуурыг тойрон нүдлэж малаа нуураас ундааснаас ганг нуур малын үлэг даалгүй ширгсэн гэж байгаль орчин арилжуулчлан ямд өгнөж байна. Цагаараа хур ажилт мал олноор бэлчээрлэж ундаалснаас болоод ганг нуурыг тэжээдэг орхийн булга, баян булга хоёрыг урсгалж татарсан байна. Мөн Даргаг сумын 100 хонор шиг дуут нуур усан багсаж ширгэхэд орджээ. За нэгдүгээр тул орон нутгийн иргэдэд нь бид нар тавих хамгийн гол шаардлага бол нуурт малд оруулахгүй тул хашаа татаж хамгаалах хэрэгтэй байна. Хоёрдугаар нуурын гол тижэл болсон хоёр булгын ундрагыг нь хамгаалж өгөх шаардлагатай байна. Сархийлсны нүүлтийн хаалтыг хийж өгөх хэрэгтэй байна. Малчны усан хангамжийн асуудлыг худаг гаргаж шийдвэрлэж өгөх шаардлагатай байна. Ганг нуурын эрэг хавяас айлуудыг нүүлгэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Цас борооны усыг нуурд цуглуулах арга хэмжээг авах тийм шаардлагатай байна. Ганг нуурыг газрын доор хусаар тижэх боломжийг судлах, хөрөнгийг шийдвэрлүүлэх асуудлыг дотоодын болон гадаадын хөрөнгө оруулагч нарт тавих энэ ажлыг эхлүүлье гэсэн юм одоо шаардлагатай байна. Ганг нуурын ойр орчим нүүдлийн амьдардаг 37 малч үрхийн 30 гаруй мянган мал ганг нуур орхихын болог баян болгын уснаас ундаалдаг гэлээ. Нөгөө талаас ганг нуур орчимд гол толгой хаврын үйлрэлд нилээд газрыг амарсан хүчтэй хуу салхи салхилдаг. Хуу салхины улмаас нуурын ёроолыг илс тарж усны төлөлд нөлөөлсөн гэж мэрэгчлийнхэн дүгнэж байна. Эмээс салбарын ам нь ганг нуурыг эргэн сэргээх тойрон байгаа экосистемийг хамгаалахаар нутгийн малчдад малаа ундаалах хөдлийг олноор гаргаж өгөх нуурын усыг нэмэгдүүлэхээр үүлэн зориудаар нөлөөлж бороо оруулахыг хүснэ мэдээллээ. Эхний ээлжинд Сүхбаатар аймгаас ганг нуурыг малын үйлөөс тусгаарлах хамгаалтын хашааг барьж эхэлсэн байна.